За, эрхэм үзэгчид, та бүхэн сайхан хоржиж байна уу? Орин хаврын аялгау хэмээх бөхчүүд дуучдын хамтарсан тоглолтод эрхэм үзэгч та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Тоглолт 4 сарын 25-нд UB Palace-ын концерт танхимд болно. Эрхэм үзэгч та бүхнийг 4 сарын 25-нд болох Орин хаврын аялгау тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна. Бөхчүүд бид бүхэн энэ тоглолтод оролцож байна. 4 сарын 25-нд UB Palace их танхимд тоглогдох Орин хаврын аялгау тоглолтон дээр уулзцгаая. 4 сарын 25-нд UB Palace-ын концерт их танхимд Өрен хаврын аялгау тоглолтод эрхэм үзэгч та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Бөхчүүд бидний төлөөлөл бас энэ тоглолтод оролцож байгаад их баяртай байгаа. Дуучид бөхчүүдийн хамтарсан тоглолт. Өрен хаврын аялгау 2023 оны 4-р сарын 25-нд UB Palace-т 19 цагаас ганцхан удаа. Тоглолтод Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Булган Эрдэнэ, Баянмөнх, Жимсэ, Мөнгөншагай, Эрлэнхүү, Алтантүлхүүр, Хэрэнлэл ховг, Равжир, Мөнгөнчимэг, Отгонзул, Хишигжаргал, Нинжин, Эрдэнэболд, Давхарбаяр, Увертура хамтлаг, Улсын гарьд Бадарч, Улсын заан Өсөхбаяр, Улсын харцаг Амартүвшин, Улсын начин Багхүү, Хишигбаатар, Ганхуяг, Цэрэнтогтох, Амаржаргал, Баярбаатар, Алтаншагай, Өвөр Монголын өөртөө засах орны бөх Өлзийн мэнд нар оролцоно. Лавлах утас 98 11 52 47 89 8 72 82. Дуучид бөхчүүдийн хамтарсан тоглолт. Өрен хаврын аялгау.